Сайн байцгаана уу? Чадан цагийн мэн сайтаас бэлтгэн хүргэж байгаа Premiere хичээлийн өнөөдрийн хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр Premiere дээр хийсэн эвлүүлгийг хэрхэн render лэх талаар та бүхэндээ зааж өгнө. За, тэгээд бид нарын өмнөх хичээл дээр үзсэн Premiere маань энд байж байна. За, өнөөдөр за бид нар хичээлээ баттгаач гэх юм уу, ингээд монтажлсан зүйлсүүдээ бүгдийг ингээд render лж сурах байгаа. За, өнгөрсөн хугацаанд өнгийг хэрхэн тавих вэ? Tools үүдийг яаж ашиглах вэ? Текстээ яаж гаргаж ирэх вэ? Subtitle буюу киноны subtitle ын доогуур нь текстийг хэрхэн бичих вэ? Өнгөө яах вэ? Яаж цоолох вэ? Хурдыг яаж тохируулах вэ гэх мэтчлэн маш олон төрлийн одоо баг ерөнхий ойлголтуудыг бол авсан байх гэж бодож байна. За, тэгээд эндээс өнөөдрийн хийсэн бүх бичлэг, монтажлсан зүйлсүүдээ бид нэр render лэх буюу энийг яг ямар ямар файл болгож гаргах вэ гэдгийг өнөөдөр сурах байгаа. За, тэгээд ингийн тулд маш товчхон явах бах. Тэгээд өнөөдөр за бид нар ингээд ерөнхийдөө дүрсээ монтажлчлаа. Энэ өмнөх хичээл дээр үзсэн, тийм ээ. За, энийг юуны өмнө бид нар бүх edit хийсэн материалаа шалгаж үзэх ёстой. За. Орны тэнгэр тутаманара Оптоло саля куллам черүсне Эрия салтаңырга таптап Эрилхегде. За, ингээ бидний хийх ёстой зүйлсний маань хангалттай болжээ, ямар ч алдаагүй болжээ гэж үзэх юм бол бид нар юуны өмнө бид нар яг энэ render лэх буюу гаргах гэж байгаа файлаа идэвхжүүлж одоо check лэх хэрэгтэй байгаа. Яг эндээс энэ хүртэл биднэрт хэрэгтэй гэж үзэх юм бол заавал бид нар энэ хэрэгтэй хэсгээ check лж одоо тусгаарлаж авах хэрэгтэй байгаа. Ингийн тулд бид нар гарнаас А9-ыг дарахад энэ тэмдэг гарч ирнэ. Энэ хаалт гарч ирж байгаа. А эсвэл нөгөөх нь өөрөөр болохоор энэ дэлгэцний доор байрлах энэ mark лах одоо энэ тэмдгийг бид нэр гаргаж дарж болно. За, ингээд энэ дээрээс бид нэр эхлэл цэгээ тавилаа. Төгсгөл цэгээ ч гэсэн зааж өгөх ёстой. За, эхлээд бид нэр I дарсан бол одоо төгсгөл цэг дээрээ бид нэр O буюу гарнаас O үсгийг эсвэл энэ mark дээр дарж болно. За, ингээд бидний check лсэн хэсэг дээрээ дараад, за, харъя, энэ хэсгийг бид нар авъя гэж бодож байна. Render лэхэд нэг алдаа гардаг юм гэх юм бол энийг check лэхгүйгээр бид нэр render ээ шууд өгдөг. Тэр маань ямар алдаа дутагдлыг гаргадаг вэ гэхлээр, за, жишээ нь бид нар яг энэ хэсгийг авъя гэж render сэн боловч render т энэ тодорхой энэ mark check лэх, одоо ингэж тэмдэглэх хэсгээ хийгээгүй улмаас энэ sequence дээр байгаа бүх файлыг render лдэг байгаа. Одоо за 45 минутын бид нар сул дүрсийн мэдээж хэрэггүй дүрснүүд маань явж байгаа. Тэгээд тэр болгоныг бүгд ингээд render лчихдэг. Тийм учраас бид нэрийг энэ check лэх буюу тэмдэглэх, ингэж зайш тэмдэглэх нь бол зайшгүй хэрэгтэй байгаа. За, тэгээд бид нар энэ тэмдэглэсэн зүйлсээ яаж render лэх вэ гэхээр файл цэснээс export медиагийн дарчээ гарнаас Ctrl M дардаг. За, эндээс бид нар ямар тохиргоог хийж болох вэ гэхээр бидний check лсэн хэсэг энд харагдаж байна. За, эхний хэсэг дээр нь бид нар ямар формат өргөтгөлтэй вэ гэдгийг нь зааж өгнө. Эднээс бид нар өөрсдийн цаанаасаа шаардж байгаа өргөтгөлүүдийг бид нар өгч болно. Жишээ нь хэлбэл энэ бол дууны файлаар байна. GIF файл ч гэдэг юм уу те. AVI одоо бид нар бараг хэрэглэхээ болчихсон доо. Тэгээ сүүлийн үед MPEG-ээр ч юм уу ингээд яг ямар ямар өргөтгөлөөр гаргахаас шалтгаалж байгаа. За, жишээ нь MXF файлыг бол маш их тийм олон гигатай болж болдог. За, нэг, за, бодъё, 30 минутын нэвтрүүлэг ер нь нэг 10 хэдэн гига бол болно шүү. За, энэ бас нэг тухайн телевизийн эфир ч юм уу, тухайн програмаас оруулах байгаа програмаас шалтгаалаад ингээ өөр өөр байгаа. За, жишээний зураг болгож хувиргаж болж байна. Энд дуу болгож болж байна гэх мэтчлэн. За, сүүлийн үед ерөнхийдөө энэ ямар өргөтгөлийг ашиглаад байгаа вэ гэх юм бол H264 гэдэг рүү ороод сонголтыг хийгээд, за, хүмүүс ерөнхийдөө энэ сонголтоор маш render хийж байгаа. За, preset гэдэг дээр нь болохоор одоо жинхэнэ нөгөө нэг бидний 1002 HD формат уу, эсвэл нөгөө 4K формат уу гэдгээ бид нар эндээс сонгоод өгчнөө. За, бидний анхны нээсэн project маань HD байгаа учраас энд match source гэдэг нь болохоор яг энд одоо таарсан, миний энэ дүрсэнд таарсан, энэ project-д таарсан хамгийн дээд түвшний гэдэг юм уу, тэргээр нэг монтаж гаргаад өгөө гэж байна. За, эсвэл бид нэр эндээс сонгоод, за, YouTube-д зориулж хийж байгаа бол YouTube 1080 PK PHD. За, энэ хоёр 4K эднэрээр өгөх юм бол нөгөө би анхны хичээл дээр үзүүлжсэн да. За, энд байх хэрэгтэй. За, 4K дүрс өгчих юм бол яг ийм том том, бидний дүрс бол энэ HD 1080 IP гэдэг энэ биш үү? IRP гэдэг. А тэгэхээр 4K-гаар өгчих юм бол энэ хоосон энэ хэмжээ бол ийм black, энэ шиг ийм хар өнгөтэй, одоо хараар render лэгдэнэ гэсэн. Тийм учраас бид нэр 1080-аар хийсэн бол эсвэл 720 frame тэйгээр бид нэр project нээсэн бол яг энүүгээрээ л render гаргана гэсэн үг байгаа. За, 720-тай видеог 1080-тай эсвэл 4K-тай болох юм бол ийм хар дэлгэц үүсгэнэ шүү дээ. Тийм болохоор нар энийг сонгож, яг нээснээрээ сонгоно гэсэн үг. За, бидний нээсэн видео бол HD 1080 P P-гээрээ HD high quality буюу хамгийн өндөр чанартайгаар нь 1080-аар нь гэж авсан байна. За, output name гэдэг дээр нь болохоор бид нар хаана юуг хадгалах вэ гэдгийг, одоо бид нар энэ файлыг хаана хадгалах вэ гэдгээ бид нар зааж өгнө. За, тэгвэл lesson гэдгийг нэрийг өгнө. Энэ дээр, за, render гэж нэрлэе. Render гэдэг. За, save хийлээ, нэрийг өглөө. За, ингээд эндээс видео, дан видеогийн эсвэл дан аудиогийн ч гэдэг юм уу, сонголт хийж болно. Видеогийн check лчих юм бол видео нь, аудио нь одоо check лэхгүй бол зөвхөн дүрсийг бид нэр гаргаж ирж болж байна. За, энэ дээр болохоор файлын бүхэл мэдээлэл гараад ирж байна. За, жишээ нь 1920-ыг харьцан 1080 25 frame тэй frame тэй байна. За, тэгээд дуу нь болохоор ийм чанартай гарна гэх мэтчлэнгээр гарч болж байна. За, одоо энэ эндээс яг уу бид нэр бас бүр ингээд өгч болдгийн, хэмжээг нь өгч болдгийн харсан бах те. Энд ингээд өөрчлөгдөнгүүд эндээс ингээд хоёр талд нь хар хүрээ гараад ирж 1920. Бидний шаардлагагүй эндээс өгсөн учраас. Тэгээд custom гэдээ гараад ирж байна, тийм ээ. За, энийг бол custom гэх шаардлагагүй, 1920-ороо, за, ингээд гараад ирж болно. За, ингээд энд maximum render чанарын ингээд заагаад өгч болно. Гэтэ бид нар эндээ өгсөн юм чинь нэг юм, энэ бол хэдий сайн гарах ч гэсэн ингээд маш их ачаалдаг учраас энийг өгөөд нэг өгөөд байхгүй.